Юуг нари өчт үү? Ваа, энэ ч хариу өчхгүй л байгаа. Би үт энэ юун дээр меншн тлээ бүр. General дээр. Дар дар өөр юм ихэр олчлаа гинэ. За за. Юу их гэдэг вэ? Ааш. Айтэн юу их гэдэг вэ? Ойлоо тэг фармдах юм шүү. Тэгээд оо. Тэгвэл чи юу яах гээд аккаунт өгөхгүй шүү дээ. Аа итгэлээ. Би тоглоё л доо. Чи юу тоглох юм? Хаа? Би юу руу аккаунт тоглоё л доо. Yeah, high rank dot dot enjoy да. Гук. Аа. Аккаунт immortal аруулахгүй л. Yeah. Такой mutation тоглоё шүү. Зүгээр гар. Тэш. За нэг үтчээ болно байли тэгвэл. Түгэ тавьж явуулъя да. Чич та. Яасыб. Түгэ фарын тоглож байгаа л тоглоё. Тэний тоглох аккаунт юу тоглоё л гэсэн. Чин фарм инжойер байхгүй юм уу? Фарм ч бас өгтөөд штэ яс. Үзүүл бас янз штэ. Fruits diamond. Diamond or chest мэс тэ. Хава HP хилдэж өгдөг нь яг яах ч байгаа юм бол таймтай байхад дормжлал да энэ бол яг дормжлал хэвгүй. La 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 Downgrade. Яа, ямар хэцүү байна. Намаг савч явах гээд нөө. Ах, тийс. Chicken. Carry my ass, please. Яж яхт ингээ хаар ус мар ус давж болохгүй. Мургц мургц хураахгүй бүр яг нэг юм. Харин тийм би хоёр дараа. Муфасаг сорвтыг хавцлаас түлхэх гэж байгаа юм шиг л энэ тоглоом над тийч хандах юм да гөлгч. Йой, калач юм бэ. Калач юм бэ, бороо. Ингээл миний эдвэс таарыг унаачиж байгаа юм шүү дээ. Гайхалтай. Яа. Ай зарахгүй л чи юулж байгаа юм шүү дээ. Үтэн зарахгүй л бүр чи юулаад байгаа юм шиг. Дараач нэмэг өгчөө. Ээ намайг яаж байгаа юм бэ? Байд шиг шатчихсан. Ээ
дуусах юм уу? Дуусах юм уу? Яа, ингээд эдг юм аа энэ тоглоом. Окей, мэлээ. Айн ухаа хэн шүгэлт ч мөглдөө. За болж шүү гэсэн чил зүгээр нэг таав гэж зүгээр шээ. Шүгэлтэй ч гэсэн шүүлчтэй гэдэгтэй. Яа, ямар ч нэг тоглоом бэ. Чи яг өгдгийн даваа дээр мэпо өгч мөн. Чи хол. Аа. Гачигсаа хангачихдаг шүү. Яа, яг ончилсан ч ял мэр бүгд. Оо, энэ хэ яагаад байгаа юм бэ? Кимс би гараа тарч яа. Яа, тэнцэг юм ороод ирлээ. На энэ гейм дотока орсон орсон. Алцрак нөхнөөс. А гарцаа дарахгүй болтгүй юм шиг. Энэ бүхэн ингэ дуусах юм уу? Би төгс тайргүй шалла та. Тоглоом нь эхэлтгүй юм шиг юм би. Оо, за мипо татсан л гэндэ. Мин гейм намайг бас яах гэдэг. Ингэж авч хийх гэдэг юм даа мөн ахо. Хоёр альч юм биш чи тавцаа. Гурван альч чи тавцаагаас тээ. Одоогийн байдлаар бол оны хамгийн сааг үз залуу болсон л явж. Чигиха альчинууд их айтмнууд нь хураач дөө. Тэгвэл чи нэг нэг зөвхөж чалаад мөнгө хийхгүй бод. Йоо ямар цаг. Яг яг. Юу л вэ штэ? Аа чи мо шүгэлт чинь үү? Тэгэхгүй яа. Чиний чатганд унахгүй байх шиг. Оо, шоу тайлч өгч мөн. Намаг үтж байгаа юм да. Альчийн тавихгүй хадгалч тийм үү? Нэг барттаа арилгаж байгаа тавьж байна да. Оо, энэ ч юу вэ? Мипоны цугларалт мөглралт болж байна. Миний инвентори дотор. Оо, энэ ч хичнээн мипо байлаа. Нэг нүдэнд амжаагаа тоолохгүй бол тоолж болтгоо. Ирэлчлээд байна. Аа, шээс.